Яг одоо 1994 оны төгсгөл дээр ирсэн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, увс нутгийн ахан дүүстээ 1994 оны төгсөлтийн хамт олноос энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ сайн сайхныг хүсье. Манайх бол нэг уриатай байдаг. Бид нарт бол чиний дэргэд бид байна гэсэн уриатай манай төгсөлтийнх нь. А энэ уриатайгаар ирсэн манай хамт олноос дараах хандивын ажиллагаанд Увс аймгийн 100 жилийн хойно хандивын ажиллагаанд нэгдэж байна. Энд манай төгсөлтийн Баянзүнх Construction компани захирал Батчулуун, Цомбон тоос компани захирал Баярсайхан, Гурван начид компани захирал Батцөөх, Мөнх Тооны компани захирал Мөнхбаяр, EDI компани захирал Амар Амгалан болон манай 1994 оны төгсөлтийн нийт төгсөгчдөөс Увс 100 жилийн ойн дааганы уралдааны 100 сая төгрөгийг хандивлаж байна. За, манай төгсөлтөөс бол бас их улсын их хурлын гишүүн Заяабал маань байдаг. Манай төгсөлтийнх нь та бүхэн бид нарт бол бүх тамирчид нь байна, бизнесмен нь байна, улс төрчид байна, ажилсаг Арслан Ганбат маань бүгд нар бол алдартнуудын төгсөлт юм аа. Та бүхэндээ баярлалаа.